Сайн байцгаана уу? Намайг Болормаа гэдэг. За, манай Converse брэнд маань болохоор 1908 онд Malden, Massachusetts Marcus M Converse маань үүсгэн байгуулсан байгаа. Монголд бол 2017 оны 4 сард орж ирсэн. Blue Man Group маань оруулж ирээд одоо 6 салбартай үйл ажиллагаа явуулж байна. За, манай брэнд маань болохоор өдөр тутмын чөлөөт, за залуучууд болон бүх насныханд зориулсан хувцас хэрэглэлийг үйлчлүүлэгчдэд нийлүүлдэг. Хүннү шопинг мол маань болохоор Монголын анхны шопинг молын стандартад нийцсэн бүх үйлчилгээ нэг доор байдаг. За, ногоон байгууламж, номын сан, хувцас хэрэглэл, за гэр бүлээрээ илүү тав тухтай үйлчлүүлэх бүх орчин бүрдсэн байдаг. Хүннү молын Converse салбар маань болохоор илүү залуучуудад зориулагдсан илүү шинэлэг декоруудтай. За, блокнууд маань гэхэд гудамжны стилийг харуулах зориулттай илүү давуу талтай. За, тэгээд Хүннү шопинг молдоо баярлалаа. За, тэгээд 10 жилийн ойн баярын мэнд хүргэе. Баярлалаа.